Өө нээрээ та нар вакцина хийлгэсэн үү? Би аль хэдийн хийлгэчихлээ. Юуны? За юу лээ? Аа, папиллома вирусын эсрэг вакцин гэсэн штэ. Аа, би ч бас хийлгэсэн. Бараг л өвдөөгүй те. Ааха. Чи хийлгэсэн үү? Үгүй. Би хийлгэж яах юм? Тэглээ ч би тарианаас айгаад байдаг юм аа. Тэгээд ч надад хэрэггүй. Би ариун цэврийн өрөө орчихоод ир. Юу вэ? Чи хэн бэ? Би чиний ирээдүй чинь байна. Үнэн ээ? Үнэн гэж үү? Тэгвэл чи яагаад өвдсөн байгаа юм бэ? Чи одоо л папиллома вирусын вакцина хийлгээгүй болохоор одоо итгэсэн үү? Цаг бага байна. Чи ирээдүйд ийм болмооргүй байвал заавал папиллома вирусын вакцина хийлгээрэй. Эмч би вакцина хийлгэе. Оо яасан сайн тэг тэг юм за. Эрүүл ирээдүйн вакцинаас эхэллээ.